Treat you like a so you wanna roll with a good girl. Do it big, do it all for a good girl. One time, this is a song for the good girl. Don't sleep when you Ooh, hey. Гингэнэ тэнэстэй тий. Би сая пилатестэй явж ирчээд одоо нэг бичлэг хийх хэрэгтэй байхгүй юу? Тэрийг хийх гээл яа одоо тэрэнгүүт нүрээ янзлан үсэн янзлан за бүр яа асар их хэмжилтэй гэдэг байсан. Хөөе, тэгээ би сая заяа пилатес дээр очиод тэр чинь нэг анги нь нэг цаг байгаа шүү дээ. 2 цаг дараалж ороод заа. Чүргүү. Ийм set авсан, ямар юм хөөрхөн байгааз. Тэгээд бэ штэ тий. Бас юу яа. Ер нь playtime-аар юу өмсөж өмсөх тий, тиймэрхүү юмнуудаа би угаасаа ирсэн хувцснуудаас нь одоо энэ дэлгүүрүүдээс ирж байгаа хувцас шүү дээ. Тэднэрийг өмсөө, заримыг нь угаасаа авч байгаа байхгүй юу? Тэднээс аль алийг өмсөх юм би гоё харуулъя зөө. Тэгээд угаасаа өнгөрсөн жил би нэг playtime-аар бичлэг юм хийгээгүй шүү дээ. Зүгээр хайцсан энэ жил тий. Тэгэхээр бүгдээрээ эхлээд хувцснууд үзье заяа. Би бол нэмж дахиад танд орсон юм. Тэгээд ерөнхийн нэг юм гоё шаргал болсон байгаа байхгүй юу. Тэгээд дахиад бол өнөөдөр орох хэрэгтэй байсан байхгүй юу. Тэгсэн чинь цаг байхгүй гээд. Тэгээ оруулаагүй. Маргааш цаг байвал гээс одоо play time-аас өмнө орох хэрэгтэй байна. Нүрээ бодоо өсөө янзлаад тэгээ хувцснуудаа өмсгтээ харуулъя. Нүрээ бодоо өсөө янзлах гэж байсан. Кино болчих юм уу? Хамаг хүс гарчлаа, бүр балаас хандраад идэм юм шиг. Өмдөн дээр бас юу болоод ирсэн бэ? Сүүлд амар инээдтэй зөө. Инээдтэй ч юу аах вэ? Би одоо ингээд сүүлийн баг 2 уу 3 7 хоног нэг тийм завгүй тэгснээ нэг юм жоор нь бас амар гарч орол зөө. Тэг мэдгүй, ер нь зөндөө амар их юм болоод байгаа. Тэгснээ нэг юм зүүчээ би бараг сүүлдээ бараг зүүд амьдралаа ялахгүй бүр ёо юу ч лээ. Тэгээд тэгээд гэж шүү. Юу болд юм болоо, guys, guys гэдэг. Гэтэ уу сайхан л юм л та. Тэгээл унтангуут нөгөөдүүлээгээ зүүдлээ л зөө. Яг нэг бодлоор бас ойлгохтой амархгүй ч байгаа юм шиг зөө. Оо тий. Ядарч ингэ. Зүүд амьдралаа ялахгүй амьдраад шүү. Гэтэ би дуртай дуртай гэж тий. Би бичлэг юм. Яа, за за за, илэрх яах вэ? Би дундуур нь ёо ингээд давхар бичлэг хийх гээд байгаа байхгүй, амар гайхалтай. Утсан дээр хийн. Тэгээд давхар ингээд хийх гээд. Тэгэхээр чи яах вүлээ? Тарих маслаад шүү дээ. Хувцас сольж өмсөж явах тоолондоо харуулъя заяо. Бараг тэрэн дээр юм ээ. Йоо, би сая арай гэж бичлэгээ бич дууслаа заяо. Ядаргаатай юм ба. Нөгөө хувцас өмсөөл сольж өмсөд байгаа болохоор тэгээ нөгөө байхгүй дундуур нь энэ ч нэг бас бичлэг юм гэсэн чинь бүр тэгэн тэгж хийх. Энэ ямар ч тач сүлд өмссөн хувцас. Энэ хөөрхөн dress байгаа цараа. Учиргүй. Яа тэг. Хувцастай би зүгээр ерөнхий харуулъя заяа. Миний ганц favorite нь болохоор ийм заяа. Ийм зүгээр даун цамц байгаа байхгүй юу? Цагаан нимка. Cute болтой. Энэний доогуур нь болохоор штэ. Ийм mini short өмсөд. Тэгээ доогуур нь ийм хар гутал өмсөд. Тэгчээ гэж бодож байгаа. Энийг бол яг хөө заавал нэг өдөр өмснө гэж би бодож байгаа юм заяа. Дахиад нэг өөр option нь шүү дээ. Уус 3 өдөр юм чаа. Нэг өдөр нэг ингээд ийм байна. Одоо яг энэ шиг, гэхдээ арай юм богинохон. Энэ болохоор топ байхгүй юу? Энийг би сая нэг mini short-н дээр өмсөж үзсэн чинь яг хөр харагдаж илээ. Тэгэж өмсөж болж байна. Тэгээ нэг өдөр нь зүгээр өмд мөмд өмсөж явна. Ер нь миний playtime-аар өмсөх юмнууд бол биш дээ. Нэг тийм амар юу биш. Амар сайсан юм өмсөхгүй заяо. Ингээл цаалмал тэгээ тэгсэн юм хобоо малгай залуу нөө нөө тэ илүү дутуу яг үндэ бүсч зүүн мөргөө. Тэгээд бас амар аксессуар зүггүй ерөнхий тэ. Ер нь л амар basically явах ч юм биш үү гэжлээс. Йоо, гинт амар ядарчлаа, би бүр сая бах юм гэсэн чинь. Одоо гарч хумсаа будуулна. Өтгийн энэ араа. Би ингээ бараг жил гарan бараг 2 жилийн мурт хумстай явж байгаа шүү дээ. Тэгээд нэг ч удаа бараг хумсаа хөшөж байгаагүй байхгүй юу. Одоо юм зүгээр юмд ингэж мэгэж өвчөө оруулж байгаагүй заяа. Тэгсэн чинь нөгөө ажилтдаг өдрөөрөө чичирсэн ажилтдаг өдрөөрөө юу агаад хөрөөгч ингэж онгойлохгүй юм гэсэн чинь би дайлаагаад тэрнтэйгээ зэрэгцээд гар дайлчихж байгаа байхгүй юу. Тэгсэн чи сап гээ заяа. За, тэгээ амар гайхалтай нь шүү дээ. Тий. Энэ ингээд наацсан хумс шүү дээ. Наацсан нь биш, миний хумсны юм тал нь ингээ ангаацсан за. Тэг бүр амар өвдөө. Тэгж амар эвгэн билээ шүүс мүс гарч мараад за ёо. Би ч бүр уйлаад аа. Тэгээд одоо тэгтээ бас жоохон өвчин байна л да. Гэхдээ энийг нөгөө нэг хоноор дээр манай найз болохоор юу аа гээд ураа өвчний найрлагч үрээ дэр гэсэн л дээ. Гэхдээ араа одоо ингээд ийм хумстай явахаар амар хэцүү байгаа байхгүй юу. Тийм байна да. Хумс мумсаатай амар уулгацсан. Тэгж байгаа play timer болчихсон. Оо. Bye. Tell me something to eat. Ah, yeah. There's nothing. Wow guys guys тэ маргааш play time заяо. Гэхдээ наа нь юу яа? Pre game заяо. Би энэ чинь celebrate хийх газар юу гэж байгаа байхгүй юу? Guest bartender гэж байгаа заа амар гайхалтай хөө. Зүр өмнөх өдөр ингээ би тэгээд бодод байгаа байхгүй юу? Өнөөдөр ингэж ажиллаад маргааш нөгөө өдөр тэрний цаад өдөр гээд play time байгаа шүү дээ. Тэгэж явчаад тэгснээ бүтээсээд нь дахиад event дээ. За ёо. Тэгэхээр яг хуу fun time, enjoy time гэдэг. Гээ байж амар гайхалтай. Аа тий. Yeah. I mean, I told her, I'm like, Сураа бит хоёр угаасаа цуг яваа зөө. Тэгэнгүүт тэр бүр айтаагаас хэрэл гэж бодоод л яа юм аа. Princess, rates up, jigs up, put your dicks up, get your dicks up, put your motherfucking sticks up. They suck, that's tough, nigga. Pay up, get your rates up for the motherfucking princess. Babushi me, she freaky, kinda league, Dalai Lama. Don't she cooler than a fan, but she get hotter than a sauna. Take a trip out to Japan and I tsunami her vagina. Wine it down, Benihana. I'm the new hip hop Madonna. I'm the new hip hop Madonna. I'm the trap Grace Jones. I don't know what type of motherfucking crack. Thank you like so so much for coming today. Баяр сайхан манайхаа. Гайхамшигтай. Бүгд хамт дуулъя. Дараагийн дуу та бүхний сайн мэдэх дуу байгаа. Сайн нэг үзэлцгнүүд минь гэдэг. Амар дэлбэртэн сууж ийн үстэй. За за тэгэхээр ийм юм болсон заяо. Би ингээд play time-ын бичлэг хийх чинь ингээд гисэн штий. Тэгээд хийх гээд камера авч яваад эхний өдөр нь тэг ингээ ер нь гоё бичлэгнүүдээ хийгээдсэн байхгүй юу. Тэгэл ингээл амар cinematic дүрсүүдээ аваад заяо. Эхний өдрөө шүү. Тэгээ орчсон бичлэгээ гээл тэг өргөжлүүлэл өөртөө ч гэсэн тэр аваар найзуудтайгаа ингээл энэ тэрүүгээр нь явж байгаад аа тэгээ би ингээ гартаа барьсан заяо. Ер нь гарнаасаа саллахгүйсэн. Тэгээ дээрээс нь яагаад ч тэр өдөр юм жижигхэн цүнх үүрсэн заяо. Дэлж дэлжгараасаа л болж байгаа юм л та. Тэгээд байжсэн чинь нэг юм одоо нэг station-ээс нь би гарч ирээд камера ширээн дээр нэг тавьчаад ширээн дээр ч биш бараг сандал дээр юм ч юм уу ингээ нөгөө суусан тэндээ байжгаад босохдоо камера мартаал нэг юм 1 2 минутын зайтай заяо. Босоод нэг хид алхаал хүү камера гээд эргээ харсан чинь миний камер байхгүй болсон заа. Тэгээд заяо. Дарклал тэр орой нөө яг уулан шууд камер мамир шүүлгэж болох байсан бохгүй юу тэгсэн чинь би ч тэгэл за за одоо нэгэн түгээс ингээ алдчихлаа гэл тэгээ мар оройн нь ирээд маргааш нэг хуулж байгаа шүү дээ тэгсэн чи уйлаад за хайр камер гэж бодоо тэр шиг чинь би тэгтээ баг хэдэн жилийн өмнө тавьсан 3 4 жилийн өмнө авч мавчихсан хгүй тэр чинь миний юм хайртай камер шүү дээ тэгээд нэг хоёр дахь өдөр нь дарклаад тэгээ за за гомдлын мөрөөр гээд очиод нөгөө штаб руу нь очиод юугаар камерын шүлэх гээд шүлэгсэн бохгүй юу тэгсэн чинь бол play time юм юу н камер нь бол амар сайн байсан заяа юм 360 камер тэгсэн амар сайн татаж матдаг тэгсэн чинь яг нэг ажиллахгүй байсан камер нь миний алдсан хэсэг рүү яадаг байж таарад хардаг байж таарад тэгээ тэр нь ажиллахгүй тэгснэ нөгөө талаас нь харъя гэхээр наа нугаа ийм одоо жижиг ийм асрууд нь хаагаад тэг ингэ байхгүй зөө камер шүүхч боломжгүй тэгээд ингээд зүгээр л алдсан гэрснээс Хийхээр яг дахиад камер аавна л та, угаасаа дахиад камер авч таарна зөө. Зар яг ингээ хийж болно л та. Гэтэ би бол гоё камераар бичиж яриа жоохон гоё үүрэ бичмээр байдаг бохгүй юу. Тэгээ сая Playtime-ийн хэд өдөр чинь тэгээ нэг жоохон dark лаа. Тэгээд яг сүүлд ир тэгэл гайгүй болсон л доо. Одоо яг гэхдээ авал гоё Canon-ы камер энэ төр авах байхаа, би тэгж л бодоод байна. Ямар ч тач нөгөө Nano нэхлээ бичсэн байсан дүрсүүдээ би чинь компьютер руу хуулцсан. Тэгээ яг Playtime эхний өдрөөс бичсэн бичлэгүүд байхгүй. Тэрэн дээр тэгвэл бол амар гоё дүрсүүд байсан заяо. Би тэгээ бүр бас дотроо нь байсан дүрснүүдтэй бүр хорогдоод. Тэгээ тэрнээс хойш баг уц муцаараа ч юм бичнэ гэхэд дургу үрээд юу. Тэгээ нэг тиймэрхүү юм болсон. Тэгээд 3 хоног ямар ч тач Playtime-аар тэг хөрхөн яваад өчигдөр гэхгүй өндөр сонсон чи амар гоё юусэн зөө. Lemons сонсог гэж сонсон чи амар гоё юусэн. Тэгээ өнөө өглөө нэг юм оюут гээд нөгөө хувцсны юм брендинг юу байсан байхгүй юу? Event байсан байхгүй юу? Tennis Mens тэг гоё. Тэгээ сая тийшээ очичоод, тэгээ одоо нэг хэд хоног амран да. Тэгэхээр бас шүү дээ, ерөнхий би нэг энэ сармаар тэгэл камер харж байгаад захич махи авах байхаа. Тэгэхээр ерөнхий энэ бичлэгээ би ингээд дуусгаж байгаа. Тэг жоохон гонигтай байгаа гэж. Тэгээ дахиад мэдэхгүй хизээж бичлэг хийх юм зөө. Юуцсан гоё тэг камер мамер авчиад тэг чи гоё бичлэг юм за. Уул нь учиргүй л амар гоё бичлэг хий гэж би бодсон юм а Playtime-ийн 3 4 өдөр. Тэгсэн чинь зүгээр авч яваа эхний өдрөө алдчихна нэстэй, амар гайхалтай. Тэгэхээр тийм байна, guys, guys, guys. Тэгтээ ах үе те удахгүй буцаад уулзсан даа гэж.